Yo. Монгол улсын толгой гэдэг нь олгоо болжээ. Ард түмнээ бүс амнастай боддог болжээ. Эцэг эхийн хүчээр болсон бүгдийг нурааж мөхөөчөө. Элдэв язы айгаар тахийн дүрвэд мөхөөч байна. Бидэд бүгдийн бүтээн, бүгдийн сөнөгөөд. Алтан хормыг алдаж матаж асгараад байх юм даа. Амьдрал өгсөн их орон газар шор оныхоо төлөө. Амнасаа хайдгүй тэмцэх сайхан нэгэд болжээ. Чингис хааны үгсээ тэмээ орлог мөртөө монголчууд хойч үйдээ үлдээсэн их орон газар шор оны харь үндэстний мөхтөл өртөө хүмүүс төлөө. Хайцуу шумлаад маягад өгчөгдөг юм даа. Энд дэдгүй монгол бүс хүчүүдийг дагуулсан. Элдэв янз шалэг гаднаад ихэн харагдаад. Энэ бүхний хахаа сэтгэл бэр эмтэг шиг. Эх орно гэсэн сэтгэл намайг чангасаар. Сэтгэл дотроо төгөө мөртлөө мөнгөний төлөө. Сэвдэж гэмтээ гүтэрхэн ариун бие. Аав ээж архин ирээ түүхээ төлөө. Амь бие заавал ингэ зовоох ёстой гэж юу. Монгол яж фактор fuck you man. Your beautiful blue is to kiss my ass deep. Mongolian defaster, fuck you man. Your beautiful blue is to kiss my ass deep. Элэг нэгтэй монголчууд нь бие биенийхээ төлөө их цахаа бодож бүгдээрээ хүлээд. Талын сайхан монголчууд нь нэгдүүл яц юм бэ. Эй. Pre-sign. Yeah, peace гэдэг үү. За. Уу, таатай ямар амар гэдэг нэ.